За бусдын амьнасыг санаатай охируулсан. За бага насны хүүхдийг одоо хүчинсэн гэх мэт ноцтой гэмтрэг үйлдсэн этгээдүүдэд оногдуулсан ял дээр судалгаа хийгээд үзэхэд дэндүү бага ял оногдуулаад байгаа юм биш үү. За энэ өөрөө сөрөг үр дагаврыг одоо үүсгэж байна гэсэн бол надад бол төрсөн. Хэдийгээр ямар ял оногдуулах нь шүүхийн одоо их хэмжээний асуудал ч гэсэн үр дагавар нь бол бас аюултай байдаг. Энэ гихч этгээд өөрөөсөө 7 насаар одоо ах Б гэдэг хүний амьд шунхай сэдэлтэй хүрж байгаа байхгүй. Б гэж ингээл 57 удаа ингээд утгалж өнөөгөөд за гэрээсний зүйлийг аваад явцсан. Ийм одоо ноцтой гарсал да. Тэгээд тэр ямар хүн байсан бэ гэхээр 1996 оны эрүүгийн үеийн тусгай ангийн 147 123 дахь зүйл зааснаар 1 жилийн тэнцээ хараалцах ял авцсан. 98 онд нь эрүүгийн үеийн тусгай ангийн 123 дахь зүйл зааснаар торгуулийн ял авцсан. Тэгээд дараа нь 2012, 2012, 2015 онд эрүүгийн үеийн тусгай ангийн 147, 181, 125 дахь зүйл зааснаар шийтгүүлсэн ийм л этгээд байгаа байхгүй юу. Хэдийгээр ял оногдуулахдаа шүүгдэгчийн хувийн байдлыг одоо харгалзаж үсэх нь хууль заасан эрх хэмжээний асуудал ч гэсэн за буруу харгалзах юм бол дахин одоо гэмт хэрэг хүнд ноцтой гэмт хэрэг үйлдэх юм шалтгаан болоод байгаа шүү дээ. Саяын жишээ нэр дулцсан этгээдэд жишээ нь тэнцээ харгалзах ял өгөөгүй бол торгуулийн ял өгөөгүй бол дахин ийм гэмт хэрэг гарч ирсэн юм уу гүйч байсан юм уу гэдэг асуудал бас л бодохоор асуудал шүү дээ.